Сайн бацгаана уу хүүхдүүдээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Багш нь өнөөдөр та бүхэндээ усан замаар явдаг тээврийн хэрэгслүүдийг танилцуулъя. Багшаагаа дагаад хэлээрэй. Энэ бол моторт зав. Моторт зав. Даруулт зав. Даруулт зав. Усан онгоц. Усан онгоц. Багшаагаа дагаад хэлээрэй хүүхдүүдээ. Сэлүүрт зав. Сэлүүрт зав. Шумбагч онгоц. Шумбагч онгоц. Эдгээр тээврийн хэрэгслүүд усан замаар явдаг юм байна. Манай Монгол оронд цэнгэг устай маш том далай байдаг. Энэ далайг хөвсгөл далай гэж нэрэлдэг. Хөвсгөл далай. Хөвсгөл далайд маш том усан онгоц аялдаг. Энэ усан онгоцыг Сүхбаатар нэртэй усан онгоц гэж нэрлэдэг юм байна. Өнөөдрийнхөө хичээл амжилттай оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Баяртай.